зүйл бол ус. Монгол орны говийн бүсэд цэвэр усны нөөц, усан хангамж жилээсчилд муудаж хатуулга ихтэй ус хүн амын эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх боллоо. Говьолтой аймагт 2010 онд усны хангамж муудснаар ус түгээх ажил хязгаарлалтанд шилжсэнээр ард иргэдийн дунд чанаргүй уснаас үүдэлтэй өвчлөл ихссэн байна. Говьолтой аймагт унтны усыг хязгаарлалтаагаар түгэж эхэлснээс халдварт шаравч аймгийн хэмжээнд эрчимтэй тархиж нэг дор 70 гаруй хүүхэд өвчлсөн байсан. Усанд агуулгадах натрий зөвшөөрөгдөх дэд хэмжээнээс их хатуулагтай уснаас болоод Тус аймагт хортгавдар ходоод гэдэсний өвчлөл элэг нойр булчирхай өвчлөлөөр улсын дунджаас хамаагүй их байна. Өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлэгт жилд 6000 орчим хүн хэвтэн эмчилж байгаагийн 60 гаруй хувь нь зөвхөн унтны уснаас үүдэлтэй өвчлөлийн улмаас хэвтэн эмчилүүлдэг гэх статистик мэдээлэл байна. 17 орчим мянган хүн амтай говийн нутагт энэ тоо зүйлийг зүгээр сонсоод өнгөрөөчихөж болохгүй зүйл гэдгийг эрүүл мэндийн салбарынхан хэлж байна. Говьолтой аймгийн иргэд 2010 онд усны хомсдолд орох үеэр ерөнхий сайд өөрийн биеэр Тус аймагт ажиллаж хүн амын унтны усны хангамжийг сайжруулах үүрэг даалгаврыг өгсөн. 2010 онд гүний нэг худаг гаргасан бол өнгөрсөн онд дахин нэг гүний худаг гаргаж ашиглалтанд оруулжээ. 120 метрийн гүнээс усаа татаж байгаа усыг цэвэршүүлж гэр ороолын иргэдэд төвлөрсөн шугамаар хүртэж эхэлжээ. Гэр ороолын иргэдийн унтны усны хангамжийг сайжруулахад нийтдээ 504 метр шугам татсан байна. Харин Мон 23 төслийн хүрээнд Говьолтой аймгийн Өсөн Булаг сумын 3 багийн гэр ороолол дахин инженерийн шугамжуулжээ татахаар төлөвлөжээ. 10 литр секундын ундрахтай нэг юм худаг бол гаргаж ирчих хадэж байгаа. За яг хөө энэ хүрээндээ бол ерөнхийдөө Говьолтой аймгийн усан хангамжийг сайжруулахын хувьд унтны усны асуудлыг шийдэхин тулд энэ таашны гэгээ нуураас наашаа 48 км төмөр хоол татаж энэгээр аймгийн төвийн усан хангамжийг сайжруулах ёстой. Тэр төслийг хэрэгжээд явж байгаа хооронд бас энэ усан хангамжийн асуудлыг баталгаатай байлгах үүднээс өнөө жил дахиж нэг удаагийн асуудлыг шийдвэрлэхээр болсон байгаа. Тэгсэн мөртлөө энэ бассейн дотор шийдэе гэж ярьсан. Говьолтой аймгийн төв цэвэрлэх байгууламж зогсоод хагас жил болжээ. Цэвэрлэх байгууламж технологийн хувьд бохироо цэвэрлэж чадахгүй байсан. Мөн 70 сувган нэвдэж муудсан энэ бүсээс мал сүрэг бохир ус ууж хордох нь ихсжээ. Төслийн хүрээнд цэвэрлэх байгууламжийг иж бүрнээр нь шинжилгээр ажиллаж байна.